Минасан конничива. За, та бүхэндээ шинэ оны шинэ жилийн мэндийг хүргэе. Ирж буй 2026 онд эрүүл энх, аз жаргалаар дүүрэн, амжилт бүтээлээр ариун байхын өлзийтэй сайхан ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. За, өнөөдрийн маань бичлэг бол өмнөх бичлэгүүдийн үргэлжлэл буюу N2 түвшний цуврал дүрэм ороод явж байгаа, тийм ээ. А тэгэхээр N2 түвшний цуврал дүрэм номер 4 буюу таагийн энэний дүрмүүдээ тайлбарлахад бэлэн болсон байна. Ингээд хэдүүлээ шууд эхэлцгээе. За, өнөөдрийн хамгийн эхний дүрэм бол だけあってだけのことはあってгэсэн дүрэм байна. Хэдлэг нь арай өөр боловч утга нь адилхан гэсэн үг, тийм ээ. За, энэ дүрмийн гол утга бол ので当然だбуюу тийм учраас, ийм учраас, мэдээж хэрэг ийм шүү дээ гэсэн санаа илэрхийлж байгаа. За, жишээ өгүүлбэр уншвал илүү ойлгомжтой байх гэж бодож байна. このアパートは駅に近いだけあってやっぱり家賃も高い。このアパートは駅に近いだけあってやっぱり家賃も高い。Энэ байшин галт тэрэгний метроны буудалтай ойрхон учраас мэдээж хэрэг түрээс нь ч үнэтэй байгаа гэж. 石田さんはワインが好きなだけあってワインについてよく知ってる。石田さんはワインが好きなだけあってワインについてよく知ってる。Ишида сан винонд дуртай болохоор мэдээж хэрэг виноны талаар маш сайн мэддэг гэж. Хоёр дахь дүрэм рүү орцгооё. だけにだけに. За, энэ дүрмийн гол утга бол のでもっとгэсэн байна те. Эсвэл のでなおさらгэж. За, эхний дүрэмтэй ер нь төстэй гэж ойлгож болох нь. Ингээд жишээ өгүүлбэр рүү орцгооё. 山下さんは日本語を20年教えているだけに教え方がとっても上手だ。山下さんは日本語を20年教えているだけに教え方がとても上手だ。 Ямашта сан Япон хэлийг 20 жил зааж байгаа учраас мэдээж заах арга нь үнэхээр сайн, үнэхээр мундаг заадаг гэж. Дараагийн өгүүлбэр このホテルは5つ星ホテルなだけにサービスが充実してる。このホテルは5つ星ホテルなだけにサービスが充実してる。Энэ зочдууд таван одтой учраас мэдээж хэрэг үйлчилгээ нь тэр хэмжээгээрээ сайн, тэр хэмжээгээрээ мундаг. Ингээ 3 дахь дүрэм рүү орцгооё. だけましгэж тийм ээ. За, энэ дүрмийн утга болохоор 良いとは言えないが他の状況よりかまだいい。За, одоо байгаа нөхцөл байдал бол яг тийм ч одоо таатай, тийм ч сайхан нөхцөл байдал биш боловч бусад нөхцөл байдалтай харьцуулахад бол бас ч гэж яах вэ? Боломжийн гэсэн санаа илэрхийлж байгаа, тийм ээ. За, жишээ өгүүлбэр рүү орцгооё. このアパートは小さくてあまり綺麗じゃないけど会社から近いだけマシだ。このアパートは小さくてあまり綺麗じゃないけど会社から近いだけマシだ。Энэ байшин жижигхэн, тэгээд тийм ч цэвэрхэн биш боловч манай ажлаас ойрхон болохоор бас ч гэж дажгүй гэж, тийм ээ. Уг нь бол одоо байгаа нөхцөл байдал бол яг нь байшин жижигхэн юм байна. За, бас тийм цэвэрхэн биш юм те. А гэхдээ яг ажлаас ойрхон юм чинь яах вэ гэсэн санаа илэрхийлж байна. Дараагийн жишээ өгүүлбэр 毎日毎日残業で大変だが残業代がすべて出るだけマシだ。毎日毎日残業で大変だが残業代がすべて出るだけマシだ。Өдөр болгон ингээд илүү цаг хийгээд бас хэцүү байна. А гэхдээ тийм боловч илүү цаг хийсэн тэр цалингаа, тийм ээ, нэмэлт цалингаа бол яг чанатаа авч байгаа болохоор бас дажгүй гэсэн санаа илэрхийлж байна, тийм ээ. За, дараагийн дүрэм 縦縦гол утга нь下ばかりでгэж, тийм ээ. 下ばかりで. За, ямар нэгэн одоо зүйлийг одоо атарашса буюу шинэ зүйл. Одоо шинээр бий болсон зүйл гэдэг ч юм уу, тэр утгаар илэрхийлж байгаа. А тэгээд プラスの意味で使われることが多いбуюу эерэг утгаар ашиглах тохиолдол их байдаг гэж. За, ингээд жишээ өгүүлбэр рүү орцгооё. 生まれたての子鹿が必死に立とうと頑張ってる。生まれたての子鹿が必死に立とうと頑張ってる。Дөнгөж төрсөн нялх янзаг хамаг одоо хүчээрээ, тийм ээ, хамаг байдгаараа хөллөө тэнцэхийг хичээж байна гэж. Хөөрхөн өгүүлбэр байна. За, дараагийнх нь 付き合いたてのカップルにおすすめのデートスポット特集。付き合いたてのカップルにおすすめのデートスポット特集。За, шинэхэн хосууд зориулсан санал болгох одоо болзооны газруудын одоо санаа гэж санал болгож байна, тийм ээ. Ингээд 4 5 руу орцгооё. たものではない。たものではない。Утга нь болохоор とてもできないгэж, тийм ээ. とてもできないбуюу энэ зүйлийг чадахгүй, энэ зүйл боломжгүй гэсэн санаа илэрхийлж байгаа. Ингээд жишээ өгүүлбэр орцгооё. こんな料理お客さんに出せたもんじゃないよ。もっと練習しなさい。こんな料理お客さんに出せたもんじゃないよ。もっと練習しなさい。Ийм хоолыг үйлчлүүлэгчдэд гаргаж болохгүй. Гаргаж чадахгүй. Дахиад сайн давт, дахиад сайн бэлд. Ийм хачин юм битгий хийгээд сайн бэлд гэж чинь, тийм ээ. За, дараагийн дүрэм 来ない来ない。 Гол утга нь 絶対にないはずがないгэж, тийм ээ. Ийм байх боломжгүй. Ийм байх учиргүй гэсэн санаа илэрхийлж байна. За, жишээ өгүүлбэр рүү орцгооё. 宝くじなんか買ってもどうせ当たりっこないし、お金の無駄だよ。宝くじなんか買ってもどうせ当たりっこないし、お金の無駄だよ。Одоо энэ сугалаа мугалаа гэсэн юм одоо ингээд хөдөлж авсан ч гэсэндээ угаасаа л тэгээд азтан болохгүйгээс хойш, хожихгүйгээс хойш, таарахгүйгээс хойш, тийм ээ. Шал тэгээд мөнгөний гарц. Сугалаа аваад тэртээ тэргүй азтан болох боломжгүй. Учраас мөнгөний гарзаа. トムは嘘つきだし、彼に聞いても本当のことなんか言ってこないよ。トムは嘘つきだし、彼に聞いても本当のことなんか言ってこないよ。Том аймар худалчид. Цаадахаасаа тэгээд асуусан ч гэсэндээ цаа чи үнэнээ хэлэхгүй дээ гэж юм, тийм ээ. За, ингээд дараагийн долоо дахь дүрэм рүү орцгооё. За, 4 7 цөцөө. Цөцөө гэж, тийм ээ. За, энэ дүрмийн гол утга нь болохоор кередомо буюу боловч гэвч гэсэн илэрхийлж байгаа юм байна. Жишээ өгүүлбэр ダイエットしようと思いつつ甘いものを見るとつい食べてしまう。ダイエットしようと思いつつ甘いものを見るとつい食べてしまう。Сайхан дэглэм барина гэж бодож байсан чинь, тийм ээ. Бодож байгаа боловч гоё амттай марахаараа амттан харахаараа л идчихээд юм а гэж. 健康に良くないとは知りつつタバコがやめられない。健康に良くないと知りつつタバコがやめられない。Эрүүл мэндэд одоо сайн биш гэдгийг мэдж байгаа боловч мэдсээр байж ич тамхи хаяж чадахгүй байна, тамхинаас гарч чадахгүй байна гэж. За, тэгвэл 8 дахь дүрэм. Цөцү ару. Цөцү ару. Гол утга нь дан дан тэр гэж тийм ээ. Өөрөөр хэлбэл бага багаар аажим аажмаар ингэж байна, тэгж байна гэсэн санаа илэрхийлж байна. За жишээ өгүүлбэр. 日本の人口は減少しつつある。日本の人口は減少しつつある。Японы хүн ам аажим аажмаар буурсаар л байна. 先週ひいた風邪は今は治りつつある。先週ひいた風邪は今は治りつつある。Түрүү 7 хоногт ханиад хүрсэн юм аа. Тэгээд тэр ханиад минь одоо бол бас бага багаар сайжраад эдгээд л байна. Дүрэм 9 иппой гэж байна тийм ээ. Иппой. のように感じる、のように見える。Тэрэн шиг гэнэн шиг санагдах, тэрэн шиг гэнэн шиг харагдах. А бас何かが多いと感じるгэж тийм ээ. Ямар нэгэн зүйл одоо их давтамж ихтэй мэдрэгдэх санагдах. За дараа нь болохоорしやすい, よくするбас л давтамжийг илэрхийлж байна тийм ээ. За жишээ өгүүлбэр рүү орцгооё. 私は飽きっぽい性格なので何をしてもすぐにやめてしまう。私は飽きっぽい性格なので何をしてもすぐにやめてしまう。Би ингээд аягүй тийм уйдамтгай тийм зан чанартай учраас ямар ч юм хийсэн дороо больчихдог. Маш хурдан уйддаг гэсэн санаа илэрхийлж байна. Дараагийн өгүүлбэр あの子はまだ小学生なのにとても大人っぽい。あの子はまだ小学生なのにとても大人っぽい。Тэр хүүхэд бага сургуулийн сурагч мөртлөө байж байгаа нь ярьж хэлж байгаа нь яг л том хүн шиг. За 4 10. 手この方。手この方。Гол утга нь болохоорしてから今までずっとгэсэн байна тийм ээ. За ямар нэгэн зүйлийг хийгээд тэгээд одоо хүртэхэд одоо процесс маань үргэлжлэж байгааг санаад илэрхийлж байгаа юм байна. Жишээ уншъя. 会社を作ってこの方、ずっと黒字が続いています。会社を作ってこの方、ずっと黒字が続いています。Компани байгуулснаас хойш今までодоо хүртэлずっとтогтмол тийм ээ ашигтай ажилласаар байна гэж. Дараагийн өгүүлбэр 昔一度タバコが原因で入院したことがあって、それから10年この方、一度も吸っていません。昔一度タバコが原因で入院したことがあって、それから10年この方、一度も吸っていません。За нэлээн дээр дээ нэг удаа тамхинаас болоод тамхинаас шалтгаалаад ингээд эмнэлэгт тавьсан байхгүй юу. Тэр цагаас хойш одоо би өнөөдрийг хүртэл 10 жилийн турш ерөөсөө тамхи татаагүй гэж. За сайн байна. За ингээд 11 дэх дүрэм рүү орцгооё. 11. Т демо. Т демо гэж тийм ээ. За утга нь болохоорという手段をとってでも何としてでもどんな手段を使って実現したいという強い気持ちが含まれるгэж. За бид нар ингэж ярьдаг тийм ээ. Тэгээд ч хамаагүй ингээд ч хамаагүй яаж хийж байгаа гэж ярьдаг тийм ээ. Тэр утгаар илэрхийлж байгаа юм шиг байна. Ингээд жишээ өгүүлбэр рүү орцгооё. 大好きなアーティストのコンサートなので高い金を払ってでも行きたい。大好きなアーティストのコンサートなので高い金を払ってでも行きたい。Миний үнэхээр дуртай, үнэхээр хайртай уран бүтээлчийн маань тоглолт учраас би их мөнгө төлөөд ч болтугай, их мөнгө төлөөд ч хамаагүй заавал явмаар байна. Заавал үзмээр байна. 決勝戦なので怪我は少し痛むけど無理してでも出場したい。決勝戦なので怪我は少し痛むけど無理してでも出場したい。Энэ чинь финал шүү дээ. Аваргын төлөө тоглолт шүү дээ. Тийм учраас би. Бэртэлтэй байгаа, жаахан өвдөөд байна. Гэхдээ хамаагүй, би дахиад гэмтсэн ч хамаагүй, тийм ээ. Заавал энэ финалд би оролцмоор байна, тогломоор байна гэж. 4-12 手ならない、手ならない。気持ちが抑えられないほどгэж, тийм ээ. 気持ちが抑えられないほど. Өөрийнхөө одоо юу гэдэг сэтгэл зүйгээ, тийм ээ. Одоо барьж чадахгүй, дарж чадахгүй байх хэмжээний тийм сэтгэл хөдлөл өндөр байхыг хэлээд байна гэж ойлголоо. За, жишээ өгүүлбэр рүү орцгооё. 自分は悪いことをしてないのに謝らなければいけないなんて不思議でなりません。自分は悪いことをしてないのに謝らなければいけないなんて不思議でなりません。Би бол нэг буруу зүйл юм хийгээгүй шүү дээ, тийм ээ. Тэгсэн мөртлөө би ингээд уучлах гуйхгүй болохгүй байна гэдэг чинь ямар одоо сонин хачин зүйл вэ, тийм ээ, гэсэн утгаар илэрхийлж байна. Өөрөөр хэлбэл би буруу юм хийгээгүй байхад ингээд уучлах гуйх шаардлагатай болчихож байгаа, тийм ээ. Тэр учраас дургүйцлээ илэрхийлж байна гэсэн санаа. 試験の結果が気になってならない。試験の結果が気になってならない。Шалгалтын үр дүн, шалгалтын дүн ингээд ерөөсөө сэтгэлээс гарахгүй байна гэсэн санаа илэрхийлж байна. Ингээд 4:13. 4:13 дээр てはいられない。てはいられない。このままの状態を維持し続けることはできない。 Одоогийн энэ нөхцөл байдлыг үргэлжлүүлж чадахгүй нь ээ гэсэн санаа илэрхийлж байна, тийм ээ. 時間的にбуюу цаг хугацааны хувьд, あるいは精神的に余裕がない。Өөрөөр бас, тийм ээ, сэтгэл зүйн хувьд, сэтгэл хөдлөлийн хувьд ингэх цааш үргэлжлүүлэх боломж алга гэсэн санаа илэрхийлж байна. За, жишээ өгүүлбэр. もう1時間も待ってるのにまだ来ない。もうこれ以上待ってはいられないよ。もう1時間も待ってるのにまだ来ない。もうこれ以上待ってはいられないよ。Йой, бүхэлд нэг цаг хүлээлээ шүү дээ. Ирэхгүй байна. Үүнээс илүү хүлээхгүй шиг. Больё гэж, тийм ээ. Бүхэл бүтэн нэг цаг хүлээлээ. Тэгсэн ирэхгүй байна. Үүнээс цааш хүлээж чадахгүй нь ээ гэж. もうすぐ試験だから遊んでちゃいられない。勉強に集中しなきゃ。もうすぐ試験だから遊んでちゃいられない。勉強に集中しなきゃ。Юу одоо шалгалт боллоо. Тийм учраас би одоо ингэж нарийгаад зугаацаад тоглож яваад чадахгүй нь ээ. Хичээлдээ төвлөрөхгүй бол болохгүй нь ээ гэж. За, 4:14 т маде эсвэл маде штэ. За, энэ утга нь болохоор но ёна кёктанна тэйдо маде гэж, тийм ээ. Гол утга нь бол энгийн барин, тэгэн барин гэж орчуулж болохоор байна. За, жишээ өгүүлбэр. 嫌な思いをしてまで友達と付き合う必要はないよ。嫌な思いをしてまで友達と付き合う必要はないよ。Уг нь бол юу гэдэг нь тийм одоо дуртай биш ямар нэгэн зүйл болсон байна те тэр хоёр хүний хооронд. Тийм болохоор юу гэдэг наанаа цаанаа дургүй байгаа мөртлөө тийм өөрийгөө хүчилж хүчлэн барин одоо найзлах шаардлагагүй гэж. せっかく徹夜してまで勉強したのに結果は散々だった。せっかく徹夜してまで勉強したのに結果は散々だった。Одоо зориуд ингээд цаг гаргаад хичээгээд ингээд нойргүй хонон барин ингээд хичээлээ давтсан боловч үр дүн, тийм ээ, бол хангалтгүй гарсан. Бодвол шалгалтандаа таар оноо авсан шиг байна, тийм ээ. За, 15 дахь дүрэм 15 т мисэрү 頑張ってするつもりだ。本当にするつもりだ。За, би хичээж хийж харуулна гэсэн утга байна, тийм ээ. 今年のクリスマスまでに絶対彼女を作ってみせる。今年のクリスマスまでに絶対彼女を作ってみせる。Энэ жилийн зул сар гэхэд за юу би заавал найз охинтой болох болно. Энэ жилийн зул сар гэхэд би заавал найз охинтой болчихсон байна. Дараагийн өгүүлбэр将来は自分の会社を作って成功してみせる。将来は自分の会社を作って成功してみせる。Ирээдүйд би өөрийн гэсэн компани байгуулаад амжилтанд хүрнэ. Амжилтанд хүрч харуулнаа гэж. 4.16 というものではない。というものではない。Утга ньいつもとは言えないгэж тийм ээ. За ер нь бол тэгэж ингэж хэлж чадахгүй нэ. Үргэлж тийм байна гэсэн үг биш ээ гэсэн санаа хэлж байна. Жишээ өгүүлбэр. お金があれば幸せだというものでもない。お金があれば幸せだというものでもない。За мөнгөтэй байх юм бол үргэлж мөнгө аз жаргалтай байна гэсэн юм байхгүй. 外国語はただ文法を覚えれば話せるというものではない。外国語はただ文法を覚えれば話せるというものではない。Гадаад хэл гэдэг бол зөвхөн одоо дүрмийг цээжлээд л тэгээд л яриад сурчдаг юм бол биш ээ. Өөрөөр хэлбэл дүрэм цээжлэхээс гадна бусдыг бас хийх ёстой гэсэн санаа илэрхийлж байна тийм ээ. За ингээд 17 дахь дүрэм рүү орох гэж байна. За 17 дугаар дүрэм то итта. Утга нь болохоор но йона гэж тийм ээ. Но йона. Тайлбар нь болохоор ямарваа нэгэн одоо зүйлийг жишээ авч ашиглаж байгаа, төлөөлөж хэлж байгаа гэсэн санаа илэрхийлж байгаа юм байна. Жишээ өгүүлбэр рүү оръё. 私の国ではトヨタやホンダといった日本の車が人気があります。私の国ではトヨタやホンダといった日本の車が人気があります。Манай улсад Toyota, Honda зэрэг тийм ээ. Гэх мэтчлэн Япон машинууд маш их байдаг. この学校にはベトナムや中国といった学生が多い。この学校にはベトナムや中国といった学生が多い。Энэ сургуульд Вьетнам, Хятад зэрэг улсуудын оюутнууд их байдаг. За 4.18 то иттара. То иттара. За гол утга санаа болохоор ни цуите ханасу то гэсэн байна тийм ээ. За энэ дээр бол энэ талаар ярих юм бол энэ талаар хэлэх юм бол гэж орчуулж болох ба гэж бодож байна. Жишээ өгүүлбэр. 富士山の頂上から見た日の出の美しさといったら今でも忘れられません。富士山の頂上から見た日の出の美しさといったら今でも忘れられません。Фүжи уулын орой дээрээс харсан тэр одоо нар мандах тэр одоо гайхалтай мөчийг тийм ээ. Тэр үзэсгэлэнг бол одоо ч гэсэн мартаж чадахгүй нэ. 日本の春と言ったらやっぱり桜だよね。日本の春と言ったらやっぱり桜だよね。За Японы хавар гэж тэгэх юм бол тэ энэ талаар ярих юм бол ялчгүй сакура орж ирж байна гэж. 4.9 Тока а эсвэл Тока де гэсэн байна. За утга нь болохоор со дэ гэж тийм ээ. Со дэ. За ямар нэгэн зүйлийг одоо ингээд сонссон, таамаглаж байгаа. Тэгээ сонссноо илэрхийлж байгаа. Тэр сонссон зүйлээ, таамагласан зүйлээ дамжуулахад ашиглана гэж. Жишээлбэл人身事故があったとかで今電車が止まっています。人身事故があったとかで今電車が止まっています。За, ямар нэгэн осол болсон байна, тийм ээ. Осол болсон юм шиг байна. Тийм учраас одоо метро зогсчихсон байна. 人身事故гэдэг нь болохоор метроны зам руу хүн унадаг ч юм уу те, эсвэл албаар үсэрдэг ч юм уу. Ямар нэгэн зүйл болжээ. Тийм учраас метро зогссон байна гэж. 田中さんは熱があるとかで今日は休むそうです。田中さんは熱があるとかで今日は休むそうです。Танака сан халуураад байгаа юм шиг байна. Тийм учраас өнөөдөр амрах байх аа. За, 4:20. どころかгэж тийм ээ. どころか。実際にとは違って。Өөрөөр хэлбэл ингэх байх гэсэн нэг төсөөлөл байгаад байгаа шүү дээ. Тэгсэн чинь тэр нөхцөл байдал нь эсрэгээрээ болсон гэсэн санаа илэрхийлж байгаа юм байна. Жишээ өгүүлбэр уншъя. 医者に出された薬を飲んでいるのに良くなるどころか症状はひどくなる一方だよ。医者に出された薬を飲んでいるのに良くなるどころか症状はひどくなる一方だよ。Эмчийн зөвлөсөн, эмчийн бичигсэн эмийг уг нь уугаад байгаа юм аа. Тэгсэн чинь сайжрах нь байтугай, эдгэх нь байтугай эсрэгээрээ одоо улам хүндрээд байна гэж. トムさんは日本語どころか中国語や韓国語も話せる。トムさんは日本語どころか中国語や韓国語も話せる。Том сан Япон хэл төдийгүй хятад хэл болон солонгосоор ч гэсэн ярьж чаддаг гэж. Тэгэхээр докорока гэдэг бол байтугай гэж орчуулж болж байна. Эсвэл тухайн өгүүлбэрээс хамаараад, тийм ээ, даке дева накутэ гэж орж ирж байгаа бас. За, ингээ өнөөдрийн сүүлийн 6 дүрэм үлдлээ. Ингээд 4:21. ところだった。ところだった。 Утга ньもう少しでになる可能性があったという結果になったかもしれないгэж тийм ээ. 実際にはなっていないけど、そうなりそうであったことを言うときに使うгэж. За, өөрөөр хэлбэл дахиад жаахан тэгчихсэн болвол, дахиад жаахан юу гэдэг хугацаа орсон болвол одоо нөхцөл байдал ийм болох байсан, ийм болох байжээ гэдэг ч юм уу. Дахиад жаахан ингэчихсэн болвол үр дүн ийм болох байжээ гэж. Яг үнэндээ тийм одоо нөхцөл байдалд очоогүй ч гэсэндээ жаахан л цаг алдсан бол, жаахан л оройтсон бол өөр нөхцөл байдал үүсэх байсан гэсэн санаа илэрхийлж байна. За, ингээд жишээ өгүүлбэр рүү орцгооё. トムさんが言ってくれなかったらうっかり忘れるところでした。トムさんが言ってくれなかったらうっかり忘れるところでした。Том сан хэлж өгөөгүй бол таг мартах шүү дээ. Том сан хэлж өгөөгүй бол таг мартах шүү дээ. Хэлж өгсөн тулдаа мартаагүй юм тийм ээ. 家を出るのがあと5分遅れてたら遅刻するところでした。家を出るのがあと5分遅れていたら遅刻するところでした。Гэрээсээ гарахдаа дахиад нэг 5 минут оройтсон бол яг хоцрох байсан гэж. За, ингээд 4:22 рүү орцгооё. 4:22. どころではない。どころじゃないгэж тийм ээ. Утга нь болохоор はとてもできない。する時間がない。За, тэгэх ингэх боломжгүй. Тэгэх цаг байхгүй. する余裕がない. Тийм боломжгүй гэж орчуулж болж байна. Ингээд эхний жишээ өгүүлбэр 今日はお客さんが多すぎて休憩どころではない。今日はお客さんが多すぎて休憩どころではない。Өнөөдөр бүр аймаар их зочинтой байгаад ёстой юун цайнд орох манатай л байна. アメリカに住み始めた頃は英語の勉強に必死で遊びどころではなかった。アメリカに住み始めた頃は英語の勉強に必死で遊びどころではなかった。За, Америкт амьдарч эхэлсэн үед болохоор тэр үед болохоор англи хэлээ маш сайн одоо хичээж давтаж байсан. Тийм учраас надад бол тэгж зугаацах, тоглох, наргих цаг бол байгаагүй гэж. Ингээд 4:23. としてない。としてない。Утга нь болохоор 全くないгэж, тийм ээ. Ямар нэгэн зүйл огт байхгүй гэж орчуулж болох нь. 君のことを一日として考えない日はないよ。本当に愛してる。君のことを一日として考えない日はないよ。本当に愛してる。Чиний талаар, чиний тухай нэг өдөр ч бодоогүй өнгөрсөн өдөр байхгүй. Чиний тухай бодоогүй өнгөрсөн нэг ч өдөр байхгүй. Би чамд үнэхээр их хайртай. 今とても大事な時期だから1秒として無駄にできない。今とても大事な時期だから1秒として無駄にできない。Одоо маш чухал одоо үе учраас надад нэг секунд ч гэсэн хайран байна. Би нэг секунд ч гэсэн дэмий өнгөрүүлмээргүй байна гэж. 4:24. と共にと共に。Утга нь するとそれに応じてだんだんが変化するとも一緒に変化するгэж, тийм ээ. За, ямар нэгэн зүйл ингээд өөрчлөлт гаргахад бол үүнийг дагаад бас өөр одоо өөрчлөлт гарч байна гэсэн санаа илэрхийлж байгаа. Жишээ өгүүлбэр уншицгаая. インターネットの普及とともにいつでもどこでもいろいろな情報が手に入るようになった。インターネットの普及とともにいつでもどこでもいろいろな情報が手に入るようになった。Интернет хөгжихийн хэрээр үүнтэй зэрэгцээд за хэзээ ч байсан хаанаас ч байсан бай янз бүрийн мэдээллүүд ингээд олж авах боломжтой болж байна гэж. 春が近づくとともに少しずつ暖かくなってきた。春が近づくとともに少しずつ暖かくなってきた。За, хаврын улирал ойртох тусам, тийм ээ, бага багаар дулаарч байна гэж. Ингээд сүүлийн хоёр дүрэм үлдлээ. Дүрэм 25. За, дүрэм 25. То наруто, то нареба, то наттара гэсэн гурван янзаар хэлж болж байна. Гэхдээ утга нь л адилхан, тийм ээ. За, утга нь болохоор моши со наттара гэж. Моши со наттара. Одоо тэгээд тэгчих юм бол ингэчих юм бол гэсэн санаа илэрхийлж байгаа шиг байна. Ингээд жишээ өгүүлбэр уншицгаая. 申し訳ございません。現在メンテナンス中のためエレベーターは使えません。え、使えないとなると困るな。15階まで階段で行けってこと？申し訳ございません。現在メンテナンス中のためエレベーターは使えません。え、使えないとなると困るな。15階まで階段で行けってこと？Уучлаарай, яг одоо энэ цахилгаан шатыг шалгаж байгаамаа. Тийм учраас ашиглах боломжгүй гэж, тийм ээ. Тэгсэн хариуд нь тийм одоо тэгэхээр ашиглах боломжгүй гэхэр чи одоо ямар баларсан юм бэ? 15 давхар хүртэл шатаар алхах гэж байгаа юм уу те гэж. これ以上消費税率が上がるとなると国民の生活はますます厳しくなるだろう。これ以上消費税率が上がるとなると国民の生活はますます厳しくなるだろう。За, үүнээс илүү ингээд одоо татвар ингээд нэмэгдээд байх юм бол тийм ээ, ийм нөхцөл байдалд орох юм бол энэ ард түмний амьдрал нь улам хэцүү болох нь дээ гэж. Өнөөдрийн хамгийн сүүлийн дүрэм 26 това гэж, тийм ээ. Това. Утга нь ва то ю имида гэж. За, жишээлбэл уншвал илүү ойлгомжтой болох гэж бодож байна. 彼にとって友達とは一体何なのだろうか。彼にとって友達とは一体何なのだろうか。Түүний хувьд ер нь энэ найз гэдэг, тийм ээ. Найз гэдэг ойлголт, найз гэдэг зүйл ер нь найз хүн гэдэг ер нь юу юм бол оо гэж. Хамгийн сүүлийн өгүүлбэр гүгүрө това гүгүрө. 意味や方法などを調べることだ。ググるとは、Googleで意味や方法などを調べることだ。 Гүгүрү гэж үг байдаг юм байна. Гүгүрү гэж юу гэсэн үг юм бэ? Энэ болохоор Google-ийг ашиглаад Google-ээр ямар нэгэн зүйлийн утга болон ямар нэгэн зүйлийн аргыг, тийм ээ, хайж болохыг хэлдэг юм байна. За, энэ их гоё үг шүү. Гүгүрү гэж. А монголоор орчуулах юм бол шууд Google-дэх гэж болж байна, тийм ээ. Google-дэх гэж. За, ингээд хэдүүлээ 26 дүрэм үзээд дууслаа. Өнөөдрийн бичлэгээр нийтдээ 26 дүрэм хэдүүлээ үзлээ. А жоохон цаг нэлээд урт болсон ч магадгүй, тийм ээ. Хугацаа их орсон ч магадгүй ч гэсэндээ нэг дор маш олон дүрэм хэдүүлээ. Ингээд хичээллээд ингээд ойлгож авах боломжтой боллоо. Ингээд хэдүүлээ дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Анхаарал тавьсанд баярлалаа..